Одоо та нар нөгөө Монгол хүн чинь бас энэ Монгол морины хөлсний үнэр чинь Монгол хүнийг оожуу тайван ухаантай болгодог үнэр байхгүй юу? Монгол морины хөлсний үнэр. Одоо нөгөө улсын наадмаар уралдаад ирж байгаа морийг харахаар монголчууд яадаг л огшоод байдаг шүү дээ, тийм үү? Хүүг л орилоод огшоод байдаг, тийм үү? Эн чинь тэр гоё хөлсний үнэрийг аваад огшиж байгаа. Тэр жил гоё тэр нөгөө тэр уралдаад ирж байгаа морь чинь жилийн дөрвөн улирал уягдаад уралц хамгийн гоё нөгөө ясныхаа хөлсийг совдон хөлсөн гаргаж байгаа. Тэр гоё хөлсний үнэрийг авахгүй тэр монголчууд чинь тэр морь барины газар руу хөшөрдөг байхгүй. Тэр хөлсөнд бол хүрх бол буруу шүү заа. Хүрж юусоо болох. Алсаас тэг үнэртэй л байхад болоо. Тэр гоё хөлсний үнэр чинь бүтэн жилийн тэр хүний хиймэг даадаг. Тэгээд тэр хүнийг өөжүү тайвуу тэр ухаантай болгодог. Тим үнэр байхгүй. За бүх монголчуудаан ардын усхлын 102 жилийн ан баярын мэнд төргийа. Бүгдөө дэлгэр сайхан наадж гэнэ үү. За манай хөхмөрт адуу мориунлогийн төв үүсгэн байгуулагдсан 4-р жилдээ үйл ажиллагаа явуулж байна. За анхны зорилго маань ер нь Монгол ахын боловсролыг хүүхэд залуучуудад адуугаар дамжуулж тэр дундаа адууны соёлоор дамжуулж олох зорилготой байгуулагдсан. За ерхий боловсролын сургуулиуд бол одоо ер нь бол нөгөө Монгол ахын тухай Монгол ахын боловсролын тухай хичээл ерөөс орохгүй байна л да. Ер нь бидний цаашдын зорилго бол ерхий боловсролын сургуульд энэ Монгол ахын боловсролыг хичээлийг оруулах зорилготой. За манай энэ болохоор нөгөө адуу мориунлогийн төв болохоор адуугаар дамжуулж адууны соёлороо дамжуулж хүүхдэд боловсрол олгож байгаа учраас би адууныхаа соёлын талаар товчхон таханд ярьж өгье те. За бид монголчууд яагаад морин төрийн сүлдэнд залсан юм бэ? Одоо манай төрийн сүлд морин тий, монголчууд ингээ морин төрийн сүлдэнд залсан. За монголчууд бүр нэг мориттойгоо явж дэлхийн талыг туулсан тийм үү? Дэлхийн талыг эзэлсэн. За тэгээд тэр нэг бид нэр одоо нэг морин морин туураар дэлхийг хамгалсан гэж ярьдаг тий. Тэгээд морин дил дээр тусгаар тогтнолон олж авсан учрал морин төрийнхөө сүлдэнд дээдлсэн арт юм байхгүй юу? Одоо энэ моргу бол бидний үг дээдс маань энэ өргөн уудам нутг бидэнд үлдэхгүй л дээ. Мориттой явсан, мориттой явж өттөө сумаар харуулж энэ өргөн уудам амар тайван нутгийг бидэнд үг дээдс маань үлдээжээ. Тийм учраас морио энэ төрийнхөө сүлдэндээ хүндтгэн залсан байна. За дэлхий дээр адуун зориулж, амтан зориулж, яам байгуулж ирсэн. Одоо яам гэдэг чинь одоо төрийн үйл ажиллагаа явуулдаг тийм үү? Үйл ажиллагаа явуулдаг, төрийн бодлого явуулдаг. Ийм яам яамыг байгуулж ирсэн. Монголоос өөр ард хүн байхгүй. 1263 онд адууны яам гэж байгуулж ирсэн. Монголчууд одоо аль 800 жилийн тэртээ адууны яам гэж байгуулж ирсэн. Ийм арт юм. Тийм учраас ингэж адууга нэг хүндэтгээд ингэж адууны яам байгуулж ирсэн юм шүү дээ. За хүндэтгээд төрийн сүлдэндээ дээдлээ. Хүндэтгээд адууны яам гэж байгууллаа. За мөн хүндэтгээд одоо энэ адууны нэг юм 16 төрлийн цус байдаг юм. Одоо ингэ хүүхдүүд нэг нэггүй ингэ зааж өгдөг байхгүй юу? Хар, зэр, тхэр гээ ийм ийм цуснууд байдаг шүү гэдэг 16 ерхий юм 16 цус байдаг. Энийг хүүхдүүдэд зааж өг. За ингээд энэ цусыг монголчууд яг нийтлэг нэг 40 гаруй цус байдаг л да. Одоо нэг халдсан өсгий цагаан хондон сартай гэдэг. За монголчууд бүр хүндэтгээд бүр адууга 600 гаруй төрлөөр цусэлдэг. 600 гаруй төрлөөр шүү. Одоо хээр алаг, хар алаг, халдсан сартай өсгий цагаан гэдэг. Аа нэг ажнаа хүрэн асгад саарл хөөхөн борлог гэдэг юм. Хөөрдөн цуснуудын хүртэл ингээ оруулаад зүр 600 гаруй төрлөөр цусэлдэг. Энэ бол бас ингээ хүндэтгэж байгаа бас нэг хэлбэр. За монголчууд бас морин доо төрийн цологддог. Бас адууга хүндэтгэж байгаа гэж бас нэг хэлбэр. Адууг маш их хүндэтгэж шүү дээ монголчууд чинь тий. За, нэг төрүүлсэн морин доо төмөнх, хоёр төрүүлсэн морин доо дайн төмөнх, гурав төрүүлсэн морин доо тархан төмөнх гэдэг ингээд төрийн цологддог. Адуун зориулж амтан төрийн цологддог монголоос өөр ард хүн бас дэлхийд байхгүй. Хаач байхгүй. Тэгээ би бол одоо энэгээр ингээд маш их бахархдаг байхгүй. Энэ хүндтдэг адууг монголчууд маань одоо буцаад ингээд бид нэр морин унах хэрэгтэй байна. Одоо ерөөсө хөдөө очиод хүүхдүүддээ морь унуулах ихээр хөдөө маань навхан морьтой айл байхгүй болчих. Бүгд өөрөө нэг моциг л ундаг болчих. Одоо малан мориор хариулах аан байчих. За тэгээд нэг хүүхдүүд маань морь унах хүсэл их байдаг. Гэхдээ нэг навхан морь болохоор чи яаж морь унах юм тийм ээ?
Тэгэхээр энэ бид нэр одоо ингээд номхон морийн морь номхоолаад ингээд хөөхтүүдэд морь унах хичээлийг өө бүр бичлэн заадаг. Морь эхлээд морь унах хүслийн энд одоо бүр хичээл орж байгаа. Хүслийн төрүүлээд дараа нь гарах гадаа гарч уян дээр очихдоо морь аюулгүй байдлыг ингэж унаа шүү. Адаглал нөгөө хөөхтдэр морьныхоо зөв талаас очиж шүү хөөхтүүдээ. Буруу талд нь хойтолд нь хэрх жойрхож ойртож болохгүй гэдэг анхны мэдгэдэгүнийг өгдөг байх. Тэгээ Монгол адууч ер нь бол ерөөсөн зүв талаасаа л мордуулдаг тэг зүүн тал юу зүв талаасаа мордуулдаг оосрлуулдаг одоо очиулдаг тийм тэгээ зүв тал руу нь мордон зүв талаас нь зүв тал руугаа буудаг за ингээд ерөөс зүв талаас нь сургацсан монголчууд за энийг юм бол ингээ хүүхдүүдэд одоо монгол хүүхдүүдийн хамгийн мэдчих зүйл энэ байна л дээ эхлээд морин дээр хаанаас нь очит зүв талаас нь очих хэвээр гэдгийм энэ бол монгол хүүхдүүдийн бахархал байх гадаад очиод морь унлаа мориноос нь зүв талаас нь очив. А монголчууд гадаадаас бас монголчуудыг дагуулж хөдөө очиод морь унлаа. Гадаад түндөө очиод зүв талаас нь очиод гадаад найзуудаа хэлэх нь шүү. Зүв талаас нь очиод мордтой шүү. Ингиж мордтой шүү. Ингиж дөрөлдөж шүү гэдэг. Энэ бол бас ингээд монгол хүүхдүүдийн бахархал. Одоо морь унах ач тус бол маш их л дээ. Одоо миний өвөгийн сохон өхөөс Эрдэмтэн доктор Жамин Шарав гэдэг энэ монгол адууны ач тус гэдэг энэ ширээн дээр байгаа судар морь унах ач тус гэдэг. За би сая хэллээ. Нэгдүгээр нь морь унсан хүүхд өөрөө өөрийгөө хариуцах чадвартай болдог гэдэг. Хоёрдугаар нь морь унсан хүүхдүүд тэнцвэрийн мэдрэмж маш сайтай болдог. Тэнцвэрээ олцдог байх нь шээ. Тэнцвэрээ олцох нь морин дээр сонгохгүй. Гуравдугаар нь морь унсан хүүхд нүдний хараа эрс сайжирдаг. Яагаад гэвэл морь унсан хүн хүүхэд алсын бараа харж тахидаг байхгүй. Алсын бараа тахидаг учраас нүдний хараа эрс сайжирдаг. Монголд ер нь дээр үед нүдний шилтэн хүн гэж байгаагүй шээ. Хараа муу хүн гэж байгаагүй шээ. Эрүүл мэнд талаасны хад Японы нэг тэргэнцтэй иргэн Монголд ирж 703 сар ирж морь унаад хөл олсон. Японд очиж нэг өрөө байрны морь унлагын түвшинд хэлсэн. Гэхдээ Монгол морины хөдөлгөөнөөр морины алхаа, гисгэ, гатраа цогоогоор тийм вибраттай морь одоо хиймэл морь хийцэн. Цахилгаан морь хийцэн гэсэн үг шүү дээ. Цахилгаан морь хийцэн. Тэгээд тийм эмчилгээний төв байгуулсан шүү дээ одоо бүр. Одоо сая ковидын уртлын жил холбогдоход бол хөл өмгийн том заасыг тийм том заалан тийм имчилгээний төв нэгтсэн. Тэр бол зөвхөн монгол морины хөдөлгөөн. Зөвхөн одоо бусад морины хөдөлгөөн гатуу байд юм байна л да. Япон морины хөдөлгөөн мэт л монгол морины хөдөлгөөн бол тийм гоё зөөлхөн. Одоо бүр энэ хамгийн цаатал эсэнд нь хүртэл очиж имчилдэг монгол морины хөдөлгөөн. Одоо хамгийн хол эс энэ хуруунд байна. Энэ дунд турууны эс. Эсэнд нь хүртэл очиж имчилдэг монгол морины хөдөлгөөн. Ийм гайхалтай адуу байхгүй монгол морч. Тэгээ монголчууд хүндтгээ төрийнхөө сүлдэндээ залсан байна. Хүндтгээд адууны яам гэж байгуулсан байна. Хүндтгээд 600-аар төрлөө зүссэн байна. Хүндтгээд төрийн салгад. Ийм артан. Одоо та нар нөгөө Монгол хүн чинь бас энэ Монгол морины хөлсний үнэр чинь Монгол хүнийг өөжүү тайван ухаантай болгод үнэр байхгүй юу? Монгол морины хөлсний үнэр. Одоо та нөгөө улсын наадмаар уралдаад ирж байгаа морийг харахаар монголчууд яадаг л огшоод байдаг шүү дээ, тийм үү? Үг гэл орилоо огшоод байдаг, тийм үү? Эн чинь тэр гоё хөлсний үнэрийг аваад огшиж байгаа. Тэр жил гоё тэр нөгөө тэр уралдаад ирж байгаа морчин жилийн дөрвөн улирал уягдаад уралц хамгийн гоё нөгөө ясны хөлсийг совдон хөлсөө гаргаж байгаа. Тэр гоё хөлсний үнэрийг авахгүй тэр монголчууд чинь тэр морь барины газар руу хөшөрдөг байхгүй. Тэр хөлсөнд бол хүрх бол буруу шүү заа. Хүрж юусоо болох. Алсаас тэгээ үнэртэй л байх болов. Тэр гоё хөлсний үнэр чинь бүтэн жилийн тэр хүний хиймэл гэдэг аа. Тэгээд тэр хүнийг өөжүү, тайвуу, ухаантай болгодог тийм үнэр байхгүй. Одоо аутизмтай хүүхдүүд, одоо өөр юуд нэг их хүүхдүүд, ээж аавах өрөөс гарч чадахгүй ийм хүүхдүүдийг дэлхий дээр гурван юмар имчилдэг. Нэгдүгээрт адуу, нохой, дэлбийн. За энэ гурваар бол имчилдэг. Монголд бол хоёр нь байна тийм. Монгол нохой чинь нөгөө хүүхдүүдийг хөлд оруулахад ингээд хөтлөө явчихдээ шүү дээ. Монгол нохой тийм хонь хариулдаг тийм ухаантай тийм. За адуу бол тэр аутизмтай хүүхдүүдийг шууд имчилдэг. Одоо дауны өвчин гэж байдаг үү те? Дауны синдром. Тийм хүүхдүүд ингээд адууны энэ хөлсний үнэр чинь маш чухал байхгүй. Одоо та нар нэг Италийн Мортожалгийн кино үзсэн бол тэр хүн Монголд ирж хүүхдээ морь унуулаад тэр аутизм өвчний алга болгоо байхгүй болгоод яг бүдээр очсон байсан. Гэтэ явахдаа Монголын хөх тэнгэрт баярлалаа гэж явсан байсан. Тэр морь унаад имчилсэн тийм юм байсан. Одоо энэ хоёр том гүрний дунд байж ингээ монголчууд байгаад л амьдраад л сайхан амьдраад байна. Яагаад уусав? Энэ нүүдэлчин соёлыг яагаад алдахгүй байгаа юм бэ? Ингээ судалсан чинь монголчууд өрөөс юм морьтойгоо байсан учраас монголчууд өрөөс юм дэлхийд эзлэгдэг юм байна л.
Тэр амжийн даралт уусаагүй юм байна л. Ер нь монголчууд 13 дугаар зуунд Их Монгол улсыг байгуулахдаа морьтой явж байгуулсан. 11 дугаар зуунд ардлсан эрхчлөөний хувьсгалыг морьтойгоо явж хийсэн. Ардын хувьсгалыг морьтойгоо хийсэн. Бүр ардсан хувьсгалыг цагаан морин жил хийсэн. Ингээд адуутай холбоотой. Ер нь ингээд нэг юм сайхан айргийн дээр халуун хоолн дээр ирсэн хүмүүс, ороод ирсэн хүмүүс морьтой явна гэж монголчууд ярьдаг шээ тий. Монголчууд өрөөсөн морион тэгж их бэлгшээдэг. Манай энэ харваа болохоор одоо энэ арьс тэлцэл байх юм бол сарампай харваа гэдэг юм. Сарампай харваа гэдэг нь эртний морт баатруудын бэлтгэлээ хийдэг гэсэн харваа. Одоо морин дээрээс харах нь шүү дээ. Аа нөгөө махийн нэтчэл арьсын ингээ өлөгж байгаа, модон дөлөгж байгаа. Тэгэл тэр олон мянган баатрууд чинь морьтой тахгүй харагддаг гэсэн юм. Тэгээ харваад нөгөө сарантай болно шүү дээ. Одоо ингэ салбраад унасна. Тэгээ нөгөө салбарсны тэгээ сарантай гэдэг нэрлсэн юм ээ. А бид нар бол ингэ хүүхдүүд арай амархнаар нь болохоор энийг заадаг байхгүй юу? Ер нь бол. Гэхдээ энийг явгнаар харуулчихдээ. За мэдээж хүүхдийг ном сумын харуулна. Маш их дэвчээр, маш их ухаан шаарддаг бас. Энд дээр ямар ухаан байдгийг хүмүүс тэгдэг байхгүй юу? Маш ухаан. Маш их дэвчээр. Шаарддаг хүүхдүүдэд. Тэгэхээр ер нь бол одоо яг энэ бидний ганц зорилго бол морин унаад сурах, ном сумаа харваад сурах. Энэ бол ерөөсөн Монгол хүмүүний одоо тах зүйл аахгүй. Аа яг эхтэй хүүхдүүд л ном сум барилдаж болно шүү дээ, тийм ээ. Яг 93 наад нэг. Гэхдээ ерөөсөн дэлхий дээр монголчууд морьтой явж өдтөө сумаар харваж энэ гүрнийг байгуулсан учраас бид нэ заавал энэ хоёрыг бол мэдчих хэрэгтэй хүүхдүүдэд сааж өгдөө. За хоёулаа харвна да. За. За кичээл бичдэг гарч айлын. Кичээл бичдэг гарч. Солилго аа тэгвэл ингэж харуул. За. За яг морин дээрс харддаг учраас энэ гараан жоохон дээшлүүлчих. За. За энэ хурууга ингэж барина бас. Ингэж үү? Тий. Энэ хурууга дээшлүүлчих. Дөрөв энэ үгээрэл татчих заяа. Яг энэ нөгөө нэг хааны үндэсний сурын харванаас арай өөр харуулдаг юм бид нэр. Аа ингэж маш хурдан харддаг гэсэн учраас ингэж харддаг гэсэн юм л. За. Авна. Аа болж шít. Хөлдөө мөрний хэмжээтэй тэр төрийн талбараар харж байгаа хөлдөө мөрний хэмжээтэй зогс. Энэ гараа төгөж шүү сая. За. За. За онлоо. Уухэ! Онлох юм бол ингээд уухэ гэж монголчууд уух байдаг шít, тийм ээ. Ингээд харагддаг шээ. За. Хоёр онцлог. За хоёр сум аваад дэр. За. За бид хүүхдүүдтэйг бол ингээд морин дээр монголчууд ер нь морио зүв талаас нь очино. Одоо зүүн талын зүв тал гэж ярьдаг. Зүв талаас нь очин, зүв талаас нь мордон, зүв тал руу нь буу. За, хүүхдүүд одоо ингэ зууны халуунд бол ингээд бас илж байхтай их болгоомжтой илж явах хэрэгтэй. Энэ нэг ялаахад ингээд бас дийлсчдэг байхгүй зөгчдөг. За, зүв талаас нь очихдоо хамгийн түрүүнд ингээд жолоогоо зүв тийш нь жоохон хамтаарвал хомж бариад зүүн хөлөөрөө дөрөөлж мордон. Зүүн хөлөөрөө дөрөөлөөд баруун хөлөө давуулаад ингээд мордон. За, энэ жолоог бол үрсэн нэг өөр өөргө хариуцах чадварчин жолоон дээр л гачна. Байнгын жолоог ингээд татхад бэлэн юм хомоотой юм. За, явж ирээд буухдаа дээр нь мордо сайхан ингээд биеэн сул тавиад хөлөөн жоохон доогуур ингээд хомоод биеэн сайхан сул тавиад гидэж суун эдгэр. За, явж ирээд буухдаа хамгийн чухал нь бууж мортох. Буухдаа энэ баруун хөлөө бүрэн салсны дараа зүүн хөлдөөрөө өлмий дээрээ хагас босно. За энэ жолоог бол ерөөсөй байнга ерөөс тавьж болохгүй. За ингэж босоод заавал ингэж хагас босчоод ингэж хөнгөн буугаал тэгэл урагшээ явна. Хоошоо буюу хэрхэвч энэ хой төл рүү нөрч болохгүй. Заавал урагшаал явах хэрэгтэй. За би дахиад нэг үзүүлье. За зүүн хөлөө дөрөв баруун хөлөө давуулж мордлоо. За одоо буухтаа хад энэ дээр ингээд энэ хөл дээр ингээд цаавал ингээд хагас босдгоо шиг хагас босоод ингэж л за тэгэл урагшээ юм. За энийг л миний хүүхдүүд сайн анхаа маш сайн анхааралтай хийх ёстой шүү. Энэ сур илтгэв шүү. За ингээд үхрийн ширийг ингээд ганд хийж болсруулаад ингээд сураа илтдэж байгаа. За энэ бол ингээд монголчуудын бүтээлч тасгал. Нэгдүгээрт нь би гүөхгүйгээр одоо ингээд биеийн тамирын тасгалаа хийж байгаа байхгүй юу? Одоо амьсгаад иж байгаа биз? Тийм уу? Амьсгаагаа задлаж байгаа. 20 дугаарт нэгэд булчингаа хөвжүүлж дээ, тийм үү? 3 дугаарт нэгэс сураа илтчихэж байгаа байхгүй юу? Бүтээлч тасгал гэдэг нь одоо ийм учиртай.
Одоо энэ сурыг ингээд өөрөө илтчихэж байна. Хоёр дахь биеийн тамир очиж байна шүү дээ, тий. За ийм очиртай шиг юм алцаа. Бид нар нөгөө хүүхдүүдд одоо Монгол ахгүй юм чинь тий. Хүүхдүүдийн зүрхэнд Монгол бахархлыг бий болгох учраас одоо ингээд Монгол ахгүй соёлоос эхлээд бүр аргатай аргалаа хүртэл ингээд тавьчихсан. Заадаг байхгүй. Ингээд аргалыг аргыг ингээд аргалыг ингээд төвдөг юм аа гэв яа. Зааж өгдөө бас. За. Ингээд адууныхаа соёлдоо яхад ингээд монголчууд морин осролтой өхрийнхэн ширийг илдэж хагаад сур гэж осролдог. Сур хийдэг. За сая илцэн хэдүүлэн тийм үү. За илцэн сураа ингээд боо монголчууд сурыг алдаар хэмждэг, метрэлдэг. Хүүхдүүдэд одоо метрэх юм, метрэлдэг, алдаар хэмждэг. Энэ бол нэг 12 алт сур. 12 алт сурыг нэг татлах сур гэдэг. За нэг татлах сур нөгөө нүүдэлчин монголчууд ч нэг тэмээгээр нүүхтэн 12 алт сураар 24 2 ийм хом сурыг тэмээ нүүдэг ах 2 ийм сураар тэмээгээ одоо хомондох гэсэн үг. За энэ сураа одоо буцаагаад одоо зүсээд ингээ хазаар хийдэг, хазаар ногтоо хийдэг. За энэ гадаа морьнд хазаар ногтоо хийж. За энэ бол ингээ төмөртэй хэсэг нь бол амгай гэх хүүхдүүд нэг нэггүй зааж өгдөг аах. За энийг бол ингээ жолоо гэдэг шиг хүүхдүүдээ гээд. За энд бол нэг имэйлийн хэрэглүүдийн зааж өгдөг нэг нэггүй. Одоо энийг гамзаг гин дөрөөг нэг хүмүүс манай хүүхдүүд ч мэдэхгүй шүү дээ. Гүлэм, дивш. Одоо энэ эднэрний үе ингээ баавар энийг хар гэд ингээ нэг нэггүй ингээ зааж өгнө аах. За хурдан морины дашуур нь ийм байдгийг. А энд нэг сонирхолтой байдаг яхад энэ шилбүр хурх шиг хариулдаг нэг шилбүр. За нэг сонирхолтой юм нь монголчууд би нөгөө хүүхдүүд түрүү ярьсан шүү дээ. Морин дээр монголчууд зөв талаас нь морддог гэх тийм. Морин ерөөсөн зөв талаас нь очиж сурхцсан гэх. А хүүхдүүдээ шилбүрээр дамжуулаад морин дээр нөгөө ойртуулах ухааныг шилбүрээр дамжуул заадаг гэсэн. Шилбүр ягаал хүүхдүүд зөв талаас нь морддог. Тэгээ зүв тал руу буудаг. Тэгэл ингээ тоон тушх уяа гэж шилбүрээр сурсан байхгүй хүүхдүүд. Тэгэл шилбүрээр унахта мордоол ингээ хурах шиг энэ тахчих. Яруусаа буруу тийш буудаг. Энэ дадлыг ингээ шилбүрээр монголчууд дамжуулж ирсэн. Шилбүрийн ухаан гэж бас аюултай ухаан байсан. Энэ яруусаа морин дээр л ойртуулах ухааныг шилбүрээр нь шууд дамжуулдаг. Бас ингээ тахкур тахкур заа. За энэ яг хөө эднэр ял нөгөө айргны хөхрүүд ингээ гурван янзаар тавьчихсан юм аа. Би нөгөө манах нөгөө энд дайрга хийгээд энд ундаагаа хийгээд тавьдаг. Энэ яг үзүүлэнгийн хөхөөр. За энд нэг сонирхолтой юм. За энэ айргны ховоо байгаамаа. Бас дээр үуч ингээд даавуугаар ингээл ховоод бол айрга хийдэг гэсэн шүү дээ. Энэ нэг сонирхолтой юм байна. Энэ нэг ийм усны сав байхгүй монголчуудын. Одоо морин дээр ингээд тохоо явдаг гэсэн. Усаа хийгээл ингээд амын боочдөг. Нэг бол айрга хийгээд ингээд тохоо явдаг гэсэн. Энэ 50 гаруй жилийн өмнөөс бас яг энэ яг берзент юм бол энийг борив гэдэг. Хүүхдүүдтэй бас нэг нэггүй зааж дээр үд усаа юу нь хийж авч явдаг гэсэн юм морин дээр ийм савнд хийж авч явдаг гэсэн байхгүй. Тэгээ хүүхдүүдтэй ингээд бас зааж үг ингээд тавьдсан байх. За энд нэг юу байгаа? Богц. За бас ингээд имэйлэн дээр ингээд тохоо явдаг. Энэ богцыг. За ингээд имэйлэн дээр ингээд тохоо ганцаал чинь. За энд бол ерөөсөн одоо юу гэдэг хаал хүнсээ хийн одоо зэр зевсгийнхаа нөгөө говц сунраа хийдэг ингээд авч явдаг басан. За ер нь бол богцонд монголчууд хоёр төрлийн зүйлийг заавал авч явдаг басан. Нэгдүгээр нь боц одоо хатаас мах штэ тийм ээ. За хүүхдүүдтэй би бас хилж өгдөг. Энэ богцон дотор ерөөсө одоо нэг аян дайнд явахдаа одоо мэдээж тэр арвтын ахлагч нь шалгадаг байсан байгаа. Нэгдүгээрт нэг богцонд байна уу? Жилийн дөрөв үйлрэл энэ богцны яраалд богцонд байх ёстой шүү дээ. Нэг хоол хүнс бид нар ч нэг манай өвдөцсөн нэг хоол хүнсээ маш сайн зүв хангаж явсан учраас дэлхийн талыг эзсэн гэдэг байна шүү дээ, тийм түүхч дээрээд байгаа тийм үү. Тийм учраас нэг хатаасан маха энэ дотор байнгын өвөлч байдаг, зунч байдаг. Хэдий ч нэг аян дэнд мортоход хоол нь бэлэн байх нь шүү дээ. Богцон бэлэн байдж байгаа. За, хоёрдугаар нэг зүйл нь бол шагаа. Одоо шагааг та нар мэдэн дээ тийм ээ, малын ясан шагаа, богийн шагаа 10 төрлийн шагаа заавал авч явдаг гэсэн үг. 10 ширхэг шагаа. Энийг яадаг байсан юм бол бэртдэг үү? Бэртдгүү бэлгшээгээд бэлгдээд 10 шагаа эндээ хийж авч явдаг гэсэн. А хоёр яг би сүлийн ухаанаар нэг сүлийн мэрэгдүүдээс асуухад бас 10 цагаан буйнаа бэлгдээд 10 шагаа хийж авч явсан байж магадгүй гэдэг. За зарим нэг эрдэмтэнүүд болохоор нөгөө арвтын цохон байгуулалтанд орж ирсэн шагаагаа өрөөд ингээд
ингэж ингэж дайрна, арвтын цэргүүд ингэж дайрна. Энэ тактикаа осруулдаг байсан байж магадгүй гэдэгэд. Ямар ч байсан би судалснаар бол энэ дотор бол шагаа 2 дугаарт байх ёстой гэдгийг бол мэдэж авсан. Энийг бол хүүхдүүдэд хэлж өгдөг. За энэ нэг сонирхолтой юм байна маа. Нилээ ховорцсон идтэй. Энэ нөгөө тэмээний ноосыг адууны дил сүүлээр холиод ингээд том чийсэн юу байхгүй. Гэрийн бүслүүр байхгүй юу? Ягаад адууны тэмээний ноос ор холихтой? Ягаад адууны дил сүүлтэй бол адууны дил сүүл чинь нөгөө нэг ингээд бороонд нороод сундгуу агшидгүй байхгүй. Адууны дил сүүл чинь хялгас учраас ерөөсөн сундгуу агшидгүй. Тэмээний ноос чинь ингээд нөгөө бороонд нохоороо сунцдаг юм агшидаг юм ээ л. Гэтэ холиод дангаар амл адууны дил сүүл чинь ингээд юу болохгүй. Тэмээний нос бол болно. Гэхдээ тэмээний ностой дил сүүл ингээд холж хийдэг. Тэгээд ингээд гэрийн бүслүүр хийдэг гэсэн юм юм. Хүүхдүүд нь бас сонирхгуулах гэ, танилцуулах гэдэг ингээд авцгаа тавьчихсан. За энд нэг за энэ бол яг имэйлүүдийн ингээд юу байгаа маа. Тайлбарууд нэг хүүхдүүд ихэнх нь мэддэг. За энэ бол ингээд Монгол гэрийн хоймөрт байх хэд зүйлс. За нөгөө адууныхаа тамгыг монголчууд адууг нөгөө тэмдэглэдэг шүү дээ. Одоо бусад айлын адуунаас өөрийнхөө адууг таньж ялахын тулд өөрийн гэсэн тамгатай байдаг. Ингээд адууныхаа тамгыг ингээд хоймөрт заавал ингээд дээдлдэг. Одоо монголчууд ч нэг адуугаал хүндэтгэж байгаа учраас ингээд тамгын хүртэл тэмдэглэдэг. Тэмдгээ хүртэл ингээд хүндэтгэж ингээд хоймөрт байрлуулж шүү дээ. Ингээд албаны тамгатай битгийг үнэндээ хавчлуулаад марцсан адууныхаа тамгыг болохоор хатганд боогоод ингээд хоймөрт залдаг юм арт юм шүү дээ. Малчин шүлэг байдаг тий. За Чингис хааны маань хөрг ингээд хоймөрт байна. За энэ болохоор адууч хүний бурхан шүтдэг бурхан дамдын нас ингээ бурхан. За мэдээж монголчууд ингээ морин хураа хоймортой байна тийм үү? Яагаад төрийн талбайг бол яг хөө бий тавьчихсан юм. За монголчууд нөгөө мориндоо уралтахаараа ингээ медаль өгдөг шүү дээ. Уралцсан байна. Нөгөө мориныхаа медалийг ингээ хоймортой ингээ ийдэлдэг гэх юм тийм үү? За ингээ хойморт байх зүйл нэг адууны медаль нэг одоо олон алдарт уяачуд л ингээ гэрээрээ дүүр ингээ медалууд өлгцсэн байдаг шне тийм ээ. За энэ болохоор ингээ морины хүүхдийн дээр үйд нэг уралдаж байсан юм шоводоо гээд малгай. Бас одоо бид нар чи энд бас өөрөө уралдаа хийхээр ингээд хоймортой бас залаад ингээ тавьдсан байгаамаа бас. За уяач хүний хусуур бол ингээ гэрийнхээ бас хойморт байна заавал. Маш их хүндтгдэг нөгөө бүсэндээ л хийж явдсан шне тийм бүсэндээ дээж бүсгүнээсээ дээж л авч явдаг. Тэгээд ингээ гэрийнхээ хойморт залдаг юм. Хусуура. За гэрийн бүсэнд уурга байгаа. Уургандаа ингээд уурганыхаа ховыг ингээд бас гэрийнхэн хоймөрт үнэнд тавьчулдаг. Монголчууд адууга онсрох юм аа бас ингээд хүндтгээд хоймөрт нь дийдэг. Энэ дээгүүр га уурганы уурган дээгүүр гიშгдэг үү тийм үү? Уурганы ховын дээгүүр бас гიშгдэг үү? Ийм арт юм. Ингээд адууныхын изүүлсийг бас хүндтгдэг. За мэдээж төрийн сүлд мэн хоймөрт байна. За элд бамбаган бол ингээд хоймөрт яац. За бас нэг хүндтгдэг юм нь ном сум байна. Одоо морин дил дээр морьтой явж өдтэй сумаар харуулж олсон тусгаар тогтсон шүү дээ манай монголчууд чинь тий. Тэгээд ингээд гэрийнхээ хоймөрт ингээд ном сумаа ингээд хоймөртөө залдаг. За гэрийнхээ хоймөрт байгаа зүйлс. За эднийг ингээд хүүхдүүдэд бид нэр ингээд бас танилцуулдаг юм аа. За энэ болохоор ингээд адууны зүснүүд нь 16 төрлийн зүс маань энэ. За тэгээд зүслээд хүүхдүүдэд ингээд зүсийг ингээд бүгдийг сайхан танилцуулаад дараа нь ингээд наслуулдыг насыг. За адууны эцгийг азар гэдэг нэг настай адууг унаг хоёр настай дааг шүдлэн шазаална соёолн гавчиг соёолн гэдэг. За их нас гэдэг. За энэ дээр бүр нөгөө нэг бага насны адууг ирийн үрэ эмийн байц гэдэг шүүгээ хүртэл ингээд тайлбар юм бичсэн баг. Бага насны адууг ирийн үрэ эмийн байц гэдэг гээд. За 7-оос 9 насны адууг нас биг үтсэн адуу гэдгээ. За ирийн морь гэдэг агтлсны морь гэдэг ахтлаагүйг нь азраг гэдэг гээд. За адууны азрагаа хүртэл ингээд дилийн цастгүй шүү ад. Одоо бусад араан атан амтнаас ижил олон сүргэ хамгаалахын тулд сүр бараатай байх гээд азрагаа монголчууд дилдэггүй байхгүй. Дилийн цастгүй одоо ингээд дилтэй байлгадаг. Сексилгээд бусад амтнаас одоо араатан амтнаас унах даах баг насны хамт хамгаалах нь шүү дээ тий. Тэгээд ингээд сүр бараатай байх гээд азрагаа дилдэггүй ийм учиртай. За ийм зүснүүдийг ингээд ерхий 16 зүйл байна аа.